Улсын хурлын дарга ирхэм гишүүдээ. Монгол Улсын хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр баталсан их олон хүүхдээ өргөтлөгөөсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-1 хэсэг, 3-р зүйлийн 3-1-3 дахь заалт, 6-р зүйлийн 6-2 дахь хэсэг нь үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааны хянан шийдвэрлсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн 1-р дүгнэлтийг нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Улсын хурлын гишүүн, Улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч чин зөрг үндсэн хуулийн цэцийн 2021 оны 1-р дүгнэлтийг танилцууллаа. Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 82-р зүйлд заасан журмын дагуу үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Саран Гэрэл тэгээс 3 насны хүүхдээ асарч байгаа эцэг эхэд олгох тэтгэмжийг давхардуулган олгох хэсэг хүүхдийн эцэгт тэтгэмж олгосноор гарах зардал тооцооны талаар Улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн мөн хоригд хүүхэд асарсны тэтгэмжийн олголтыг хүүсээр нь ялгамжтай тогтоохгүй байх. Хөдөлмөрийн тухай хуулиар ажил хөдөлмөр эрхлээгүй хүүхэд асарч чөлөө авсан эцэгхийн аль нэгэнд тэтгэмж олгох тэтгэмжтэй холбогдуулан гарах зардал тооцоог сайтар хийх. Улсын хурлын гишүүн Саран Гэрэл жаргалмаанаар цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрч хуулийн холбогдох заалтад гендерийн эрхтгэгч байдлыг хангах. Тэгээс 3 насны хүүхдийн асаргаа суулгааны чанар хүртээмжийг сайжруулах. Хүүхдээ асарч байгаа эцэгхэд холбогдох тэтгэмж олгох нь зүйтэй талаар санал илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр баталсан их олон хүүхдэд өргөтлөгдсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-1 дэх хэсэг. Энэ хуулийн зорилт нь тэгээс 3 хүрэлт насны хүүхдэд асарч байгаа ихэд тэтгэмж олгох тухай бүгдсэн харилцааг зохицуулахад оршин. 3-р зүйлийн 3-1 дэх 3-1-3 дахь заалтад хүүхдэд асарч байгаа гэж хөдөлмөрийн тухай хуулийн 106-1 заасан хүүхэд асарч чөлөөтэй болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийг 3-1-3 заасан ажилгүй их тэгээс 3 хүрэлт насны хүүхдээ асарч байгааг 6-р зүйлийн 6-2 дахь хэсэгт төрүүлсэн тэгээс 3 хүрэлт насны хүүхдээ асарч байгаа их сар бүр хүүхэд асарсны тэтгэмж авах хэрэгтэй гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1 дахь хэсгийн Монгол Улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хуулийн өмнө тэгш эрхтэй байна. Мөн зүйлийн 20 дахь хэсгийн хүнийг хүүсээр нь ялгарлан гадуурхаж үйл болно. 14-р зүйлийн 11-р заалтын улс төр, эдийн засаг, нийгэм соёлын амьдрал, гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй тэгшрэхтэй гэж заасныг тус тус зөрчсөн байна гэж үндсэн хуулийн цэцийн 2021 оны 1-р дүгнэлтийг нийгмийн бодлогын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 1-р дүгнэлтийн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.